Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлцгийсэх асуудлыг Улсын хурл 2021 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр Инновац цахим бодлогын байнгын ороо болон эдийн засгийн байнгын ороо шилжүүлсэн. Инновац цахим бодлогын байнгын ороо болон эдийн засгийн байнгын орооны 2021 оны 11 дугаар сарын 16-ны өдрийн хамтарсан хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Байнгын орооноос хуулийн төслийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлэгт бэлтгэх санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Учрал Ахлан, Улсын хурлын гишүүн Амар Төвшин Баттүмөр Булган Туяа Ган Ууг Дор Чанд энэ хоёр нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулан ажилуулсан. Байнгуудын хамтарсан уралдаанаар Монголын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын том ялтус бүрээр санал хураа шийдвэрлэлээ. Тухайлбал санхүүгийн зохицуулах хороо виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчдийн бүртгэл үйл ажиллагаатай холбоотой журмыг батлах. Виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч нь нягтлан мод бүртгэл хөдөлгөлтөө санхүүгийн тайлгнлын олон улсын стандартыг мөрдөх ба жил бүр санхүүгийн тайландаа санхүүгийн зохицуулах хороонд бүртгүүлсэн аудитын хуулийн этгээдээр аудит хийлгүүлж ирүүлэх, санхүүгийн зохицуулах хороо түүний хянан шалгагчийн хуулиар олгогдсон бүрэн эрхийн хүрээнд шаардсан баримт мэдээллийг виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгч саадгүй бүрэн гүйцэд үнэн зөв гарга өгч хяналт шалгалтын үйл ажиллагаа бий даасан хараа тусаар шуурхай явуулах нөхцөлөөр хангах, виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчээр бүртгэснийг тухайн виртуал хөрөнгөнд төрөөс өгч байгаа баталгаа гэж үзэхгүй бөгөөд виртуал хөрөнгө үйлчлэгээнд хамаарах үйл ажиллагааны үр дүнд үүссэн хохирлыг түр хариуцахгүй зэрэг саналыг бэлтгэсний хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Хуулийн төслийг хэлэлцэх явцад их хурлын гишүүн Дор Чанд энэ хоёр нар төслийн 10 дугаар зүйлийн 10-11-р заалтын хорооноос гисний дараа мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх зорилгоор гэж нэмэх санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн үйл ажиллагаанд арилжааг уруулан ашиглах үйлдэл ихээр гарч байгааг харгалзан гэмт хэргийн шинжийг эрүүгийн хуульд тусгах, хуулийн төсөл туссан өөрчлөлтөд холбогдуулан зөрчлийн тухай хуульд тусгасан зөрчлийн шинжийг өөрчлөлтөд нийцүүлж зөрчил шалган шийдвэрлэх харьяаллыг тодорхой заах зэрэг бусад хуульд өөрчлөлт оруулах асуудлыг хуралдаанд оруулсан гишүүдийн олонх тэмцсэн болно. Түүнчлэн хуулийн төслийг хэлэлцүүлэлт бэлтгэх явцад зайлшгүй шаардлагатай өөрчлөлт оруулах хууль тогтоолын төслийг Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 40-р зүйл заасны дагуу виртуал хөрөнгө үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай их хурлын тогтоолын төсөл нэгтлэн модох бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулаа хэлэлцүү шийдвэрлүүлэхээр санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Байнгуудын хамтарсан хуралдаанаар ажлын хэсгээс болон улсын хурлын гишүүдийн гаргасан зарчмын зөрүүтэй саналын том ёслыг нэг үрчлээ хэлэлцэн санал хурааж дэмжсэн зарчмын зөрүүтэй саналуудыг байнгуудын санал дүгнэлтийн хамт та бүхэн тараасан болно. Улсын хурлын ихэнх гишүүдээ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн санхүүгийн зохицуулах хорооны эргэцүүлэн байдлын тухай хуульд нэмэлт оруулалт оруулах тухай, эрүүгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчин шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн тухай хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх инновац цахим бодлогын байнгын ороо болон эдийн засгийн байнгын орооны хамтарсан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Баярлалаа.